Үчимийн төгтөдөө өнөөдрийн та бүхэндээ уншиж өгүүлгээр бол Озлон Фидей Коржакийн Мангас удодч бас Мэдрэмж үе намыг уншиж өгөх болно. Бид эсэргүүцэж байна. Тийм ээ. Бид эсэргүүцэж байна. Тийм шүү, тийм. Яг зөв. Мангасууд бид авраг биетэй байлаа гэд. Гэхдээ бид үсэрхэг байлаа гэд. Бас бид сахалтай байлаа гэд. Мангасууд бид хурц сарвуу, шүд бас эвэртэй байлаа гэд. Хурц сарвуу гэдэг нь юу вэ хүмүүд ээ? Мэдээж хумсыг хэлж байгаа юм шүү дээ. Заримдаа бид амар дуу аваа гаргалаа гэд. Чи бидний сэтгэл зүрхгүй гэж бодоо юу? Бид юугч мэдэрдэггүй гэж юу? Гэтэл бид хэрвээ бидний бие сайнгүй бол бид уйлна. Сайхан хөгжим сонсоод бид баярлна. Яг үнэндээ бид ч бас харанхуйгаас айдаг. Гэхдээ заримдаа харанхуй мангасч гисэн биднээс айдаг л да. Зарим зүйлсийг хэрхэн яаж хийхээ мэдэхгүй эргэлзэж тэнэгэлцэн. Тэгээд тэр зүйлийнхээ учрыг олоод өөрсдөө бахархна. Бид ч бас хийх юмгүй үедээ өөдөдгөө. Хаяа бид ууралж хэрүүл хийх юм чи би? Энэ чинь минийх. Угүй энэ минийх байгаа юм шүү дээ. Гэтэл чиний харж байгаа гарч гисэн. Бид нар сэтгэл хөдлөлтөй. Биднийг хараад яана мангас цухтаарэ. Гэт нүүрэн дээр шууд хашгирах чинь бүдүүлэг биш гэж үү? Оо яана мангасууд мангас. Гэт тиймээс гуй. Бидний ч гэсэн хайлаач дээ. Алив тэрэл тэцгээе. Оо уугүй мангас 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 вэ? Аль мангаст нь чи хамгийн их дуртай вэ? Гунигтай мангас нь дүү? Эсвэл баяр хөөртэй мангас уу? Эсвэл бүрэг ичимхий мангас нь дүү? Догдолсон мангас уу? Аймхаа юу? Бүдлүү? Дог? Үүдсэн? Эсвэл ууртай? Ингээд өнөөдрийн ном маань дуслаа хүмүүд ээ. Энэ номон дээр сая юу гарсан бэ хүмүүд ээ? Мангасууд ч бас бидэнтэй адилхан айж, имэж, баярлж, бас хайрлуулахыг хүсдэг байх нь вэ шүү дээ. Та нар мангаснаас битгий айж угаарай. Өнөөдрийн номыг эхэлж гаргасан Евха Кейдстэй баярлалаа.